Улаанбаатар хот хөгжиж ирсэн өөрийн гэсэн зарчимтай, хөгжүүлж ирсэн бодлоготой. 80 жилийн өмнө 60 гаруй мянган хүн амтай байсан нийслэл хотын үндэсний дүр төрх 1930-аад оноос алдагдж, их хилмигдүүлтийн жилүүдэд галдан шатаасан сүм дугн, түүхэн дурсгал байгууламжуудын оронд 2-оос 3 давхар Европ маягийн барилга байгууламжууд баригдаж эхэлсэн байна. 1954 онд Улаанбаатар хотыг хөгжүүлэх анхны шинжлэх ухааны үндэслэлтэй төлөвлөгөөг зөвлөлтийн мэрэгчлүүд хийжээ. За 22 оны 2022 оны 1 сарын 1-ээс бол Монгол Улсын засгаар нүсрийн нэгжлэгч нүүр өдрлөхийн тухай хуульгээд энэ хууль маань шинжилсэн хариулгаар одоо хэрэгжиж эхэлж байгаа. Шинжилсэн хариулга гэдэг бол тухайн нийт хуулийнхаа 50% нь өөрчлөлт орсон. Нийлэн томоохон өөрчлөлтүүд л хэлж байна л да. Өнгөрсөн 30 жил бид нар бол хэтэрхий их төсөв шүтэж амьдарч ирсэн. Яг түнте нэг айдл Улаанбаатар хот ч гэсэн өөр юм гисэн амьдрах арга ухаантай байх хэвтан байна. Тэр нь юу байх юм бэ? Тэр нь ямар байх юм бэ? Ямар бүтцтэй, ямар зориг зорилттай байх юм бэ гэдээ ингээд бодож эхлэхгүй юу? Тэгэхээр зэрэг хотын амьдрах арга ухааныг бол шинжлэх ёстой байна гэдэг ийм бодол төрөөд, тэгээ энэ шинжилэл нь хаанаас эхлэх ёстой бай гэсэн чинь эрхцүүлэн шинжилээс эхлэх ёстой байна л гэдэг ийм л дүгнэлтэнд хүрсэн. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотод тодорхой төвшөнд захиргааны болоод санхүүгийн эрх мэдлийг өгөхгүй юм бол энэ хот цаашдаа зөвхөн төсвийн мөнгөөр одоо юу гэдэг хотоо хөгжүүлнэ. Зөвхөн төсвийн мөнгөөр бүх тулгымцсан асуудлуудаа шийдвэрлэнэ гэвэл энэ дэндүү өрөөсгөл ойлголт юм байна. Тийм учраас хотын одоо хамгийн сайн найз нь хэн бэ гэвэл хувийн хэвшлэхэн буюу гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар байх юм байна. Хоёрт нь бол ухаалаг технологи буюу өндөр технологи байх юм байна. Тийм учраас хотын дарга хүн бол одоо хувийн хэвшил, ухаалаг технологи хоёртойгоо нөхөрлөж чадвал одоо хотын хөгжлийг түргэтгэх тэгээ нийслэлийн залуу иргэдийн хүсэж байгаа одоо тэр төвшөнд нь хотоо богино хугацаанд аваачих. За нийслэлийн иргэдийн өдөр болгон ярьдаг одоо тулгамцсан асуудал гэж нэрлэж байгаа тэр бүх асуудлаа шийдвэрлэхэд илүү хялбар одоо илүү өөр илүү зах зээлийн зарчмаараа ингээд тэр асуудлуудыг шийдвэрлэх юм боломжтой болох юм байна л гэж ингэж харж байгаа. За мөн энэ нэгжийн хууль гэдэг бидэд товчлог ярьчих юм да. Нэгжийн хуулиас гадна бол нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хууль гэдэг энэ Улаанбаатар хотын сая 500-600 мянган хүн байгаа. Нийт Монгол Улсын дотоод нийт бүтээгдэхүүний 60-70% үйлдвэрлэж байгаа Улаанбаатар хотын иргэцэн асуудлыг нь одоо шийдэх энэ хууль бол шинжилсэн хариулга хэмжээнийг бол босрогтоод энэ нэгжийн хуульд байгаа хамт ингэж хэрэгжиж байна. Тэгэхээр бол энэ бол томоохон одоо зохицуултууд ийм өөрчлөлтүүдийг авчирч байгаа. За нэгжийн хууль гэдэг ярил л да. Нэгжийн хуулийн дээр ямар томоохон өөрчлөлт гарч ирэх нөхөр ер нь альва одоо эрх мэдлийг анх шатанд нөгөх тодорхой нөөцтэй нөгөх субсидиар зарчим гэж байдаг. Тэгээ энэ зарчмыг бол яг амьдрал дээр одоо нэлээд сайн одоо хүлчилж өгч чадлаа гэж энэ хуулийн онцлогийг би харж байна. За жишээлх юм бол нийслэлийн дүүргийн хорооны хэмжээ шийдэх асуудал гэж нэлээд сайн задлж чадлаа. За аймгийн хэмжээ шийдэх асуудал, сумын хэмжээ шийдэх асуудал гэж нэлээд сайн задлж чадсан байна. Ер нь бол иргэд маань бол одоо яг гараад явход энэ иргэн тойронд нь байгаа тоглоомын талбаа тогтчилж гэдэг юм амьдрах орчныхын асуудалтай холбоотой гомдлыг бол нийслэлтэд шилэх систем үү, дүүргэдэд шилэх систем үү, хороондоо шилэх систем үү гэдээ ингээд юм ойлголтын зөрүү байгаад байдаг. Тэгээ 22 оноос бол эхлээд энэ тодорхой хот тогтчилттой холбоотой асуудал бол үндсэндээ 100% дүүргүүд рүү шилжиж байна гэж ингэж ойлгож байна. Өнөөдөр Америкт хот төлөвлөлтийг хийхдээ ерөнхий том мастер төлөвлөгөө гаргахаа болжээ. Харин түүний оронд баримтлах ерөнхий зарчмаа тодорхойлоод яг тухайн газарт юу яаж барихыг жижиг жижиг төсөл болгон наривчлан задлаад шаардлага тавьдаг болсон байна. Хэрвээ хотын хөгжлийн төлөвлөгөөнд тулсан бүтээн байгуулалт бол хот өөрийн шаардлага тавьж ногоон байгууламж олон нийтэд зориулсан талбай байх ёстойг шаардна. Харин хувийн газар дээр босгох барилгыг тухайн хот дүүргийн төлөвлөлтөд уялдуулдаг гэнэ. Түүний тулд маш олон талаас нь судална. Хамгийн гол нь орон нутаг оршин суугчдаас саавал зөвшөөрөл санал авна. Америкт үл хөдлөхөрөнгийн үн цэнийг маш чухал жилдэг. Хэрвээ загвар дизайн, чанар муутай барилга баригдвал тэр хавийн үл хөдлөхөрөнгийн үнэнд муугар нөлөөлдөг болохоор ойр хавийн бүх оршин суугч орон нутгийн захиргаа шинээр босох барилгыг анхаарахаас аргагүй төрдөг байна. Үл хөдлөхөрөнгийн үн цэнд тухайн хотын эдийн засгийн байдал, зах зээл, орчны дуул чимээ, тогшилт цэвэрлэгээ, цэцэрлэг жилт, ойр хавийн сургуулиудын сургалтын чанар, тэр бүх хэл тэнд амьдардаг хүмүүс гээд олон хүчин зүйл нөлөөлнө. Дээр нь байршил чухал. Нийтийн тээвэр, метроны буудалтай ойрхон байвал
давуу тал болдог. Дэлхийн нийтийн нийтлэг жишг буюу улс орнууд өөр өөрсдийнхөө хотуудыг бол томоохон хотуудыг хуулийн этгээд буюу корпорац гэж ингэж ойлгодог. А нэгэнт хуулийн этгээд юм бол өөрөө л ашигын төлөө ажиллаж яагаад болохгүй гэж. Тийм учраас Улаанбаатар хот тулгымцсан асуудлуудаа бүгдийг жагсааж үчижгаад дундуур нь ингээд нэг лайн дотоод ингээд хоёр хуваамаар байгаа байхгүй миний бодлоор бол. Тэгээд төрийн үйлчлэгээтэй холбоотой нийгмийн шинж чанартай ийм одоо үйлчлэгээтэй холбоотой тулгымцсан асуудлуудаа нэг талд нь гаргаад за энэ тулгымцсан асуудлуудыг бол засгийн газар уу сангийн яамнаас хуваарлж өгж байгаа нөгөө төсвийн мөнгөөр өөрөөр хэлбэл нөгөө татвар төлөгчдийн төлсөн мөнгөөр энэ тулгымцсан асуудлуудаа шийдвэрлэе. А нөгөө талд нь бизнес төсөл болж болох ийм тулгымцсан асуудлуудыг нэг талд нь гаргаж байгаа. Энийг дандаа гадны дотны хөрөнгө оруулагч нар уу хувийн хвшлийнхэнтэй хамтарч хийх юм байна л гэдэг л ийм л одоо зарчмыг цаашдаа Улаанбаатар хот баримтлж хөгжлийнхэн бодлогыг тодорхойлж явал өөрөөр хэлбэл хөгжил юм уу сайн сайхан ирээдүй бидэнд ойрхон байна л гэж ингэж л би хувьтай хардаг. Тэгэхээр энэ хууль бол тодорхой энэ асуудлыг шийдэх хийж чиглэгдсэн эрхүүдийг тодтож өгсөн шинээр өгсөн ийм зүйлүүд бол харагдаж байна. Жишээлбэл консенс гарах эрхийг бол Улаанбаатарт өгсөн байна. Консенс урд нь яг консенс гаргаад явдаг байсан хэсэг зогсчихсан байсан тийм ээ. Гэхдээ консенс гарах эрхийг өгч байна. За бонд гарах эрхийг ингэ шинээр бас хуулийн дээр тавьж өгч байна. За өшөө одоо нийслэлийн дагуул хотуудыг чөлөө төсвүүдийг байгуулж, эдийн засгийн тусгай бүсүүдийг байгуулж болж байна. Уралх юм бол энэ шин нис гонгосны буудлын тэр нь хөндөв шүү дээ. Тэнд бол одоо эдийн засгийн бүсний тусгай бүсгээд байгуулад тэнд үйл ажиллагаа явуулах аж ахуйн нэгжүүд бол тодорхой татрын үед 5-10 жилийн хугацаанд татрын хөнгөлөлттэй тийм ээ. Ийм томоохон шийдлүүдийг бид нар хийх болсон байхгүй. За хорон дор ихт бол жишээлбэл хорооны одоо төсөв гэж бол одоо бол байхгүй байгаа шүү. Тэгэхээр энэ хуулиар бол 2022 онд бол хороо болгоно гэдэг тодорхой төсөв тавьж өгнө. Тэгээ хорон цаг дараа өөрөө тодорхой одоо тэр хэсгийн ахлагчдаа тавил томилдог ийм эрх мэдэлтэй болж байгаа. Мэдээж иргэд бол тэр бүр одоо юу гэдэг нь дүүрийнхаа удирдлагуудаа нээслэхийн удирдлагуудаа уулзаж чадахгүй учраас төрийн анх шатны үйл ажиллагааг бол хаанаас авдаг вэ? Хаана ямар хүмүүстэй илүү харьцах боломжтой дүүр хорон цагтаа гаргах гэсэн үг. Тэгээ хорон цагтаа гаргахаас л бүх зүйлийг шаарддаг.